За, юуны өмнө энэ хүний эрхтэй холбоотой чухал асуудлаар чухал хуулийн төслийг санаачилсан Салдангийн Одонтуяа гишүүн талархал илэрхийлье. Нэгдүгээрт бол энэ хүний эрхийн асуудал бол жижиг гэлтгүй олон одоо хуулийн салаа мөчрүүдээр зөрчигдөд байгаамаа. Тэгээ энийг ер нь бид нар том зургаар нь хараад хаана ямар зөрчил асуудлууд байна, хаана хийдэл давхцал байна, хаана хүний эрхийн зөрчил үйлдэгдээд байна гэдэг дээр бол нэг бүрчлэн ингээд одоо анализ дүгнэлт хийж ажиллах ёстой. За, энэ одоо 2025 оны 12 дугаар сарын 31-ний байдлаар би энэ Inquiry сайтыг хуулийн сайт хийж яхад нь лавлгаа авч ирсэн хүний эрхийн дэд хороон дээрээс ер нь энэ цэргийн ангиуд болон энэ хууль сахиулах байгууллагуудад гарсан зөрчил, хүний эрхийн зөрчил, тэнд амь насаа алдсан хүмүүс ямар шалтгаан нөхцлөөр алдсан юм. Тэнд одоо тодорхой хэмжээнд дарамт зодуурд орсон хүмүүс ямар шалтгаанаар байсан юм бэ гэдэг дээр ингээд нэг бүрчлэн судалгаа хийлгүүлээд сүүлийн ингээ 25 жилийн дүн мэдээ тайланг авсан. За, ингээ харж байхад бол хэд хэдэн ийм одоо онцлог шалтгааны үүднээс ялангуяа энэ одоо цэргийн алба хааж байгаа хүмүүсийн дунд зөрчил гард юм байна. За, нэгдүгээрт нь бол тэр амин оролтын индексийг нь харахаараа хамтран амьдрагч, эсвэл эхнэр, эсвэл найз охинтойгоо муудалцсан гэсэн шалтгаанаар маш олон хүмүүс амиа орсон. За, бусдад бусдын биед халдаж гэмтэл учруулсан энэ тохиолдлууд нь маш жижигхэн үл ойлголцлууд, соёл буруугаас. А тэгээ энд авагдж байгаа мэдээллүүдийг ингээд үзэхлээр ялангуяа бусдын биед халдсан хүмүүстээр ингээд шалгалт явуулаад үзэхлээр хүний эрхийн суур мэдлэг муутай нь харагдаж байгаа. Хэрвээ тэр хүмүүст одоо тодорхой хэмжээнд сургалт явуулсан бол, нөлөөллийн ажил явуулсан бол, тийм одоо зорилтод аяныг явуулсан бол энэ гэмт хэрэгүүд ядаж 50-аас дээш хувиар буурах байсан байна гэдэг нь бол эндээс харагдаж байгаа маань зүй тогтолно. Тийм учраас энэ Одонтуяа гишүүний санаачилсан хууль болвол яг цаг үеэ олсон, а цаашлаад магадгүй ч юу яах вэ? Ер нь бол бусдын амь бие эрүүл мэндийг тодорхой одоо аюулт үзэгдлээс урьдчилан сэргийлэх ийм зохицуулт болж чадна гэж бодож байгаа. За, асуух байгаа асуулт нь болохоор тэр засгийн газраас гаргасан тэмдэглэл дээр байгаа хуулийн төсөлд эрүү шүүлтээс урьдчилан сэргийлэх асуудал эрхэлсэн гишүүний сургалт зохион байгуулах чиг үүргийг хуучлахдаа зөвхөн цэргийн албан хаагч оролцохоор хязгаарлахгүй эрсдэлтэй бүлгүүдийг мөн хамруулах боломжийг бүрдүүлэх нь зүйтэй гэсэн байгаа. За, одоо бол гомдол хаана их гарч ийн гэхээр шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагын түвшинд хүний эрхийн гомдлууд, а мөн цагдаагийн байгууллагын түвшинд хүний эрхийн гомдлууд зөнхөлж гарсаар ирсэн. Зөнхөлж гарсаар ирсэн. Тэгэхээр энэ бол одоо цаашаага өргөн хүрээтэй байх байх л та. Тэр яг энэ эрсдэлт бүлэг гэдэг нь хүний эрх зөрчигдөх магадлалтай тэр цэгүүдийг хэлж байгаа. Энийг жишээлбэл хуулийн төслийнхаа хүрээнд яаж найруулж оруулж байгаа вэ? Энд бас одоо асууж байгаа шалтгаан нь зохицуултыг нэгэн тал одоо энэ хууль өөрчилж байгаа юм чинь, хуулинд өөрчлөлт оруулж байгаа юм чинь хамар хүрээгийн асар тодорхой явц цав гаргачвал олон асуудлуудыг бид нар өөрчилсөн шийдэх боломжтой байна гэж харагдаж байгаа. Энэ асуултанд Салдангийн Одонтуяа гишүүнээс хариулт авъя. За, хууш санаачлагч Салдангийн Одонтуяа гишүүн хариулнаа. За, Эрдэнэт гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр энэ эрсдэлт бүлэгт бас оруулж болохгүй юу гэсэн байгаа. Тэгэхээр ер нь энэ хүний эрхийн үндэсний комиссийн тухай хуулийн 33-т эрүүдэн шүүхээс урьдчилан сэргийлэх үндэсний ажиллагаа нь ямар газар хийгдэх вэ гэхээр яг саяын таны хэлдэг энэ эрсдэлт бүлэгт ингээд бүр нэр заагаад хийчихсэн байгаа. Энд одоо хүн өөрийн хүсэлтээр гарч явах боломжгүй бүх газарт гэж байгаа. Тэгэхээр бүх газарт гэдгэд юу юу орох вэ гэхээр яг одоо хорих анги, за цагдаа орих анги, сэтгцэн эрүүл мэндийн төв, сэтгцэн эрүүл мэндийн төв, за тэгээд асрамжийн газрууд, за бусад оронд бол одоо дөрвөстийн байр гэдэг ингээд хүн өөрийн хүсэлтээр гарч явах боломжгүй гэхээр одоо эрх нь хязгаарлагдмал ийм хүмүүс гэсэн үг. А тэгэхээр эдгээр хүмүүс бол бүгд одоо энэ хуулинд бол орчихсон байгаа. А миний нэмж байгаа зүйл бол юу вэ гэхээр энэ бүх газарт гэдэг энэ цэргийн байгууллагуудын албаагч ордоггүй байсан. Яагаад тэгэхээр шалтгаан би энэ төрийн нууцын Төрийн болон албаны нууцын тухай хуультай холбоотой юм уу гэж бодсон. Цэргийн ангиуд, цэргийн ангийн бүрэлдэхүүн одоо бүх энэ байршил, нөөц энэ бол нууцын зэрэгэлтэй байдаг учраас энэ ороогүй. Тийм учраас бид бол энэ дээр энэ хүний эрхийн зөрчил явагдаад байгаа учраас нэмээд цэргийн албан хаагчдад энэ сургалт сурчлагаа соён гэгэрүүлэх ажлыг нь хийж өгөө гэж байгаа. Хамгийн гол нь одоо нэг хэрэг гараад бид нар бөөн л одоо сенсац болоод тэрч буруутай энэч буруутай гэх оронд урьдчилан сэргийлэх ажлыг нь бол яг олон улсын одоо энэ зөвлөмжийнхаа дагуу хий гэж байгаа. Одоо улсын их хурлд бол энэ эрүүл шүүлтээс урьдчилан сэргийлэх үндэсний ажиллагаа гэдээ бүр энэ олон улсын конвенцийнхаа дагуу энэ бүх одоо сургалтууд, урьдчилан сэргийлэх ажил нь хийгддэг. Тэгэхээр яг энэний дагуу бусад орны туршлагыг одоо хариуцаад хийе гэж байгаа. За сүүлийн үед бол Батлан хамгаалах яам зэвсэг түвшинд бол олон төрлийн ингээд реформын ажлуудыг эхлүүлчихсэн байна л да. Бид нар бас энэ хэвлээс хараал байж байна. Хүний эрхийн хяналтын зөвлөл, за энэ цэргийн албыг эрсдлээс чөлөөлье гэдэг ийм реформ юмнууд хийж байна. Гэхдээ энэ бол ганцхан одоо нэг яамны юм уу одоо ажил биш. Энэ бол бүгдээрээ улсын их хурл, засгийн газар, ард иргэд бүгд л одоо энэ дээр ингэж ажиллах шаардлагатай байгаамаа. Тэгээд та бүхэн мэдж байгаа өмнө нь нэг хэсэг одоо тэр нэг тусгай салаа илүү нэг кино гарахад хүмүүс залуучууд бүгд цэрэгт явъя гэж маш гоё юм ирмэлцэлтээс одоо цэрэгт явна гэхээр л хүмүүс бүгд юм айдастай болчихсон. Тэгэхээр бид нар энэ олон нийтийн төгшүүртэй байдал, энэ одоо хархис хэрцгээ балмад энэ бүх зүйлийг бол ангид байлгахын тулд энэ эрүүдэн шүүхээс урьдчилан сэргийлэх үндэсний ажиллагааг бүр энэ том утгаар нь одоо ингээд хийя гэдэг байгаа учраас таны эрс